Улсын хурлын дараагийн эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газараас 2019 оны 9-р сарын 25-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн усны тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн тогтоолын хавсралд нэмэлт өөрчлөлт оруулах тухай Улсын хурлын тогтоолын төслийн анхны хил зүйлийг Улсын хурлын 2020 оны 1-р сарын 16-ны өдрийн чуулганы 1-р уралдаанаар хэлцэж төслийг эцсийн хил зүйлд бэлдүүлэхээр байгаль орчин хүн сүдэй аж ахуйн байнгын хороонд шилжүүлсэн билээ. Байгаль орчин хүн сүдэй аж ахуйн байнгын хорооны 2020 оны 1-р сарын 16-ны өдрийн хуралдаанаар усны тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон тогтоолын хавсралтад нэмэлт оруулах тухай улсын хурлын тогтоолын төслийн эцсийн хил зүйлийг хийлээ. Чуулганы 1-р уралдааны анхны хил зүйлгээр олонхын дэмжлэг авсан сандыг хуулийн болон тогтоолын төсөл нэмж тусгасан эцсийн хувьбарын төсөл эцсийн хил зүйлэгт бэлтгэсэн талаарх танилцуулгыг та бүхэнд тараасан. Улсын хурлын эрхэм гишүүдээ усны тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон тогтоолын хавсралтад нэмэлт өөрчлөлт оруулах тухай улсын хурлын тогтоолын төслийн эцсийн хил зүйлэгт бэлтгэсэн талаарх байгаль орчин хүн сүдэй аж ахуй байнгын хорооны танилцуулгыг хэлсэн шийдвэрлэж төслүүдийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.